Цэцэн хэмжээнд хүчний самар бэлтгэх, ашиглах, албыосны эрх бүхий 27 байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Тэднээс 15 татвар хураамж төлдөггүй учраас энэ 7 өнөрт эрхийг нь зөвслөн гэж салбарын сайт мэдгдлээ. Байгалийн дагалдах байлгыг ашиглаж явал авсан зөвшөөрөл заагдсан хэмжээг үнэн зөв мэдүүлж улсад татвар хураамжаа төлөх ёстой. Дээр нэмээд аж ахуйн нэгжийн шаардлагын дагуу орон тооны ажилтнтай байх ёстой боловч 15 аж ахуйн нэгжид эдгээрийн аль нэг нь байхгүй байдлаар зөрчилтэй ажиллаж байна. Тиймээс ойн газарт үүрэг болгож дээрх газруудын зөвшөөрлийг цуцлахаар болжээ. Ухтаа бол татвар хураамжаар дамжиж орлого орон нутгийн чингэж эргээд байгаль хамгаалах хөшөө өсргөх нөөцийг хадгалж үлдэх зэрэг чиглэл зарцуулах хүчтэй байгаа маа. Хэдэн мянган тонноос самар түүж бэлтгэдэг хэрнэ экс тайлан гаргадаг аж ахуйн нэгжүүдэд ийхүү хариуцлага тооцохоор болж байна. Одоо бид нар цаашдаа байгалийн ашигласны төлбөрийн тухай хууль дээр үндэслээд болвол 21 аймгийн засаг дарга, аймгийн иргэдийн урлагийн дарга, сумын иргэдийн урлагийн дарга нарт бол бид нар албан тод ялангуяа байгууллагын ажил журамын сайд албан талбарыг явуулсан байгаа. Энэ дээр тодорхой хугацаатай бүр талбарууд өгсөн. За 11 сарын 15-ны дотор хэрвээ одоо байгалийн ашигласны төлбөрийн тухай хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахгүй бол бид нар бүх албан тушаалтнуудыг авилгатай тэмцэх газарт эрх мэдлийн албан тушаалд эргэж шилжүүлнэ. А ингэхгүй бол өнөөдөр жишээлх юм бол 2021 онд 149.9 тэрбум төгрөг цугларсан баг, төлөрсөн баг. Гэтэл эргээ зарцуулалт нь 22%, 23%тай. А гэтэл бид нар байгаль орчноо өнөөдөр байгаль их дэлхийгэ сөрөг нөлөөлөлийг бууруулах тал дээр их үржлүүлээд байглаа сэргийх тал дээр бид нар тухайн байгалийн сэрчлийн төлбөрийн тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах зорилготой нөгдөлтөө а нөгөөдөлтөө бол эргээ төр төвлөрсөн мгийг бол зарцуулж авах үүрэгтэй. Энэ бол хуульчлагдсан. Тэгэхээр хуулийг зөрчиж эрх мэдэл албан тушаалаа оруулж ашиглаж байна гэдэг бол давуу байдлаа өөрсдөө давуу байдал болгож олгож а нөгөө талдаа байгаль орчин зарцуулах мөнгийг өөр зорилтоор ашиглаж байна гэдэг бол энэ авилга албан тушаалын хэрэг. Сануулхад байгалийн хязгаарлагдмал нөөцөөр нэрлэгдэж байгаа самар түүх бэлтгэх хугацаа 9-р сарын 15-наас эхэлж одоо эрчимтэй үргэлжилж байна. Ингээд ахуйн хэрэгцээнд ашиглах бол тухайн байгаль орчны газраас зөвшөөрөл авч улмаар 25 кг-аас хэтрүүлэхгүй байх ёстой. Тэгвэл аж ахуйн хэрэгцээнд бэлтгэхээр бол тогтоогдсон нөөцийн 40% ашиглаж 60% үлдээх ёстой ч мөрдөгдөж чадахгүй байна. Ингээд хушин ойхэр устд сүйдэх улмаар эдэж тэжээлгүй улмаас самарын эдэжтэй амьтны тоо толгой цөөрдөг тул байгалийн дагалдах байлгыг ашиглаад татвар хураамжийн хяналтыг инх хатуу тавихаар болж байна. Хотын төвд явган хүний зам дагуулж